Chipong, what has it all gone? Hi, the mirror of the sun. Hoy, you're a pig, mean for go to the song. Oh, youngster. Who's the shadder? Come with my mistress, Timothy. Oh, youngster. I haven't heard for you yet. Яг зөв температурээр нь хөргөлт юм байна. Яг одоо нар жаргаж байна. Тэгээд нар жаргахын гол эргэжтэйчүүд нь илүү хэрэглэхгүй. Эмхтэйчүүд нь илүү хэрэглэхгүй гэдэг. А кофе гэдэг нь ухтаа нэг маш товчхондоо бол зүгээр пивний урлаг. А тэнд бол илүү эргэжтэй таа байхгүй юу? Энд ч гэсэн надад эргэжтэй байна. Яг үнэ. Тэр би үгүйсэхгүй. За шууд гацсан дээр байна. За дээр чи. За тодорч. Принтер юм. Бос. Мори. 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 Мориг энд ичдэг болно. За, баяртай мэдээтэй рүү. Баяртай мэдээ. Харин хэн юм байл вэ? Чинийг гомдохоо гэдгээс бодоод байна. Их олон юм уршаад байна. Чанарыг хүртлээ. Тэр чинь аваад болоод байгаа шүү.